Утастай мэндчилгээ-Монголчууд онлайн радио нийслэл хотод маань өглөөний 9 цаг 5 минут айлчлаа ирсэн. Тэгэхээр энэ цагт бид оюунтай эгчтэй болж байна. Банон? Аа, байсан мэн оюунтай эгч үү? За, танд өглөөний минь хургийн шинэ өдрийг сайхан эхлүүлүү та. Яг одоо би тантай утастай мэндчилгээ-Монголчууд гээд онлайн радиогоос холбогдож байна. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад эрхэмсэг ихч Оюунтуяадаа ижи явын наран өрн олж энэ амьдралд айлчлан ирсэн баяр төдрийн мэндийг хүргэе. Хайр инрэл аз жаргалын дуу хадааж орчлонд ирсэн гэгэн өдрөө аз жаргал баяр хөөртөө хизээч мартагдашгүй сайхан тэмдэглээрэ. Ажил хөдлөмөр нь амжилтаар дүүрч амьдрал нь үргэлж баяр жаргалаар гэрэлтэн гээж явах тухай. Эгчийгээ уурлуулж гомдоож байсан бол дүүгээ уучлаарай. Үргэлж таньясаан суралцаж, хайрлаж, хүндэлж явдаг шүү эгчийгээ. Энэ хорвоо ертөнцид хайртай бүрхтийнхэн тэврийг бүлээцүүлж, нартад ирсэн гэрэлт өдрөө сайхан тэмдэглээрэй гэд эрхэм дүү Цэндээс нь таны төрсөн өдрийн баярыг тань милааж, ая дууны бэлэг илгээснийг уламжлахаар бид ийхүү тантай холбогдсон байна. Банон? За, тэгээд энэ орчлонд ирсэн гэрэлт өдрөө ихч минь сайхан тэмдэглээрэй гэд таны ажил хөдөлмөрт амжилтыг, амьдралтаа наад жаргалыг хүсээд эрхэм дүүгээс нь баяр төдрийг тань милан Монгол улсын гавь жүжигчин их цолын уран бүтээл гэрэлтэж амьдраарай дуу тань зориулсныг хүргэе. Та утсаа барьж байгаа баян дууга хүлээ аван сонсноо. Баярлалаа. Баярлаж явмаарай, Аллага сонгох шиг цацарч
Өнгөн өвлийн жаврыг үргэж, хайр нэрлийн дугаар хорвоог хөглөж, хайртай бурхтийхан тэврийг дүргэж, нарт энхэн өрчлөнд аз жаргалыг хорвоод урлах гэж. Хайртай бурхтийхан сэтгэлийн гэрэл амьдралийнхэн нандан ойл болж, хүмүүний ертөнцөд ирсэн хамгаас хүндтэй хөөрхөн эгчдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Зөв үйлдэлээр үргэлжлүүлдэг үлгэрлэж, сайн сайхныг нартад урлаж яваа дайчин мундаг эгчдээ далаа мэтгэх аж шаргал, дандаа үргэлж инээн баясаж явах гэрэл тэрэдүүг хүсэн ерөө. Энэ өдрийг та минь хайртай бүхэнтэйгээ хамтдаа хизэгч мартагдэршгүй дурсамжийг бүтээж хамтдаа сайхан дэмдэглээрэ. Төлөвлөсөн ажилд нь амжилтыг, амьдралд нь аз жаргалыг хүсэн ерөө. Баяраа сайхан дэмдэглээрэ гэд Эрхэм эгч Оюунтуяадаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд эгчийгээ уурлуулж, гомдоож байсан болгоочлаараа хайрлан хүндэлж явдаг шүү таныгаа гэд дүү Цэндээс нь зориулсан хүндэтгэлийн аялгыг бидний их хүргэлээ. Ингээд Оюунтуяа эгчтэй эргэн холбогдъё байна уу? Аа баярлалаа. За тэгэхээр Эрхэм дүү нь яг одоо биднийг сонсож байгаа дүү Цэндэдээ хандаад юу гэж хэлэх үү та? За дүү дээ зориулж сайн сайхан бүхий бүхий баярлалаа дүү дээ. За, ерөөл уян дэлгэрч холдох бай. За, тэгээд өнөөдрийнх нь ажилд их амжилтыг хүсье. За, баярлалаа. Таатай хүсье. Ирээд хамтдаа сайн сайхан бүхэн хүсье. За, ерөөл уян төгтгөө. Сайхан баярлаарай та. За, баярлалаа. За, баярлалаа гүмштэй. Сүүстэн ирээд сайн сайхан бүхэн хүсье. За, баярлалаа. Утастай мэндчилгээ Монголчууд онлайн радио тэгэхээр энэ цагт бид оюунтуй ягчтай инхүү холбогдож хайртай дүү Цэндийнхэн зүгээс зориулсан хүндэтгэлийн бэлгийг инхүү хүргэлээ. Ингээд Эрхэм дүүгийнх нь ажил үйлсэд өндрөөс хүндрэ амжилтыг хүсье. Анагаах ухааны салбарт, эрүүл инхийн салбарт өг гүйцэтгэж түмэн олонд эрүүл инхийн их аз жаргалыг бэлгэлж яваа та бүгдийн минь үйлс үргэлж цагаан мөртөө байг. Утастай мэндчилгээ Монголчууд онлайн радио айдоны бэлгийг хүндэтгэн хүргэлээ.